Йоо, за юу цаана та бүхэн дараагийн эмчтэр уулзах удаа маш их баяртай байна. За тэгээ энэ удаагийн эмчтэрээ та бүхний хүссэн хүлээсэн 5 татаа шоны анхшдын заавар бичлэг ороход бэлэн боллоо. За тэгээд бичлэгээ эхэлцгээе. За юуны өмнө 5 татаа шоо хөвлөж сурахын өмнө стандарт 3-3 дээр Rubik шоо, за мөн 4-4 дээр Rubik шоо гэдэг бол хөвлөж чаддаг байх хэрэгтэй. За тэр зам 3-3 татаа шоо зааварч хөвлөж чаддаг байх хэрэгтэй. За хэрвээ та сургахын бол миний хийсэн анхшдын заавар бичлэг байгаа тэрийг үзээд сурчаад энэ бичлэг орж ирэл илүү төхмөж хэлмээр байна. 5 татаа шооны болонгууд нэг онцлог юм бол яг төвхтэй шоо гэж нэрлэдэг. Энэ юу гэсэн үг болонгуудаа бидний болонгууд ямар ч тохиолдолд яг төвийн өмнөд бол харж хөвлөдөг гэсэн. 5 татаа шооны болонгууд ерөнхийдөө 3 хэсэг бүрддэг. Хамгийн их хэсэг болонгуудаа центр буюу түүдийг төвийн хашиж гурвнуудыг хийн. Тэрний дараа болонгуудаа edge буюу ирмгүүдийг хийн. Ирмгүүдээ бүгдийг хосуу бий тааруулж хийн. Тэгээ хамгийн сүүлийн хэсэг бол 3-3 татаа шооны хэсэг гэж нэрлэдэг. За 5 татаа шооны хамгийн ихний хэсэг бол түүдэд таарлах хэсэг байдаг. За тэгээд та хүссэн дурын ямар аль ч өнөөс ихсэн болно. Яг тэгэхээр 5 татаа шооны төвд нөр цаанаас айл хэдийн таарсан байдаг. За тэгээд шог ажилсны үдэн дээр болонгууд хамгийн түрүүнд бий болохоор за ногоон бол маш хэлбэр байна. За тэгээд ногоон дээр болонгууд бид бүхэн гэдэг хасад тэмдэг хамгийн түрүүнд үсгэн. Энэ яг юу гэсэн үг болонгуудаа энэ төв дээр байгааг энэ ирмэг гэж төвийн ирмүүдийг болонгууд давхар тааруулна гэсэн үг. За жишээ нь болонгууд би энэ төвийг энэ чанарт тааруулна гэсэн үг. Ингэн бол орой эргүүлнэ, нүрээ эргүүлээ, баруун талд дэш гэсэн үг. Хамгийн түрүүнд лугуудаа энэ хасгын үед төв дээр үед бол заавч үүсэх ёстой байдаг. Шинэ лугуудаа цаас аашны үйлдэл хэдүүлээ хэлбэр болж өгнө гэсэн үг. За жишээ нь болонгууд энэ 1/3 та энэ төвийг хийсэн байна. Хасгыг үүсгэсэн байна. За одоо лугууд энэ хоёр захт зэрэглэдэг хоёр ногоон дээр лугуудаа бас мэл хасгуудыг бол оруулна гэсэн үг. За энэ жолонгууд миний харж байгаа хоёр ижилхэн төв байна. Мөн чинь нэг задарсан маань төв. Энээр би яаж цөлхөг оруулангуудаа доош нь буулгалаа. Орой хоёроо тэргүүлээ. Буцаад дэвшүүлнэ. За ингээд дэш оруулаа. Эхний дүрсийг шахах. Хоёр дахь хасгыг шахлаа. За одоо гурав дахь хэсгийг харцгаая. Энэ ч нэг ногоон байна. Энд нэг ногоон. За миний сүүлийн ногоон хаана байна? Энд ч байна. За тэгээд би бол энийг энэ ч байгаад тэр нэхэд таамаглчээ. Нэг дэвшлүүллээ. За би одоо энийг болонгод энэ байгаа төвийн ирэмбийг иш оруулна гэсэн. Тэгэхэд бол би нүрийг эргүүлнэ. Ягаад гэвэл харалтай авчирдаг гэднээс. Доош нь буулгалаа. Баруун уртлыг доошлуулъя. Нүрийг дэвшлүүлээд буцааж байгаа. За ягаад заавал энэ шийдэж байгаа хөрөлөн одоо би энэ доороогоо харалтай дүрсийг задлахгүй тулгууд хийсүүлээд бол буцааж байгаа гэсэн. Эсвэл яг өөр байдал нэг юм, өөр боломж нэг юм бол та энэ нүрийг яг хоосон байгаас гэд нэрвүүлж болно. За тэгээд баруун уртлыг доошлууллаа, хасах үссэн. За ингээд хасгыг бол хийжлээ. За одоо ноогон дээр хийсэн бол яг 4-өөс төвтэй шанаар ашигладаг мөн ажил байдлаар эсрэг талын өнгөөр хийнэ гэсэн. Одоо шин цэнхэр өнгө. Ногооны эсрэг цэнхэр байдаг. Гэтэ нэр болонгууд түн анханасаа эвэрцэн байгаа учраас таарсан байдаг учраас бид нар заавал ч нэр их бодох шаардлага байхгүй гэсэн. За хасаад тэмдэг үүсгэе. За яг хоёр дахь төвийг хийж чадах болонгуудаа заавал ч нэг тухайн хийсвэлд буцаах үйлдэлээ заавал тавтан хийдэг. За энэ юу гэсэн үг болонгуудаа жишээ нь би яг энэ цэнхэр төвийг дээш нь орууллаа. Гэтэл болонгууд энэ доороо ногоон задарч гарч ирээд нэхээ энэс яг яаж сэргийлэх вэ гэхээр та болонгуудаа харалдаа эргүүлнэ. Харин буцаах толонгуудаа оройг буцаагаад энэ хоосон гонуудыг буулгаад ирнэ гэсэн. Ерөөд бол эвэрцэн байгаа зүйлийг эврээгүй байгаа зүйлийг бол орлож хийж байгаатай гэж ижил юм гэсэн. За би ихний төвийн хасгыг хийсэн байна. Одоо болонгуудаа дараагийн үлцээр хий. За энэ чинь энэ хоёр таарсан байна. Одоо энэ гол эргүүлчихье. За одоо болонгуудаа би нэг ийм байралтай биш яг харалтай байгаа шиг юм байна гэсэн. Доор бол ногоо ирсэн юм дэваа. За одоо нэг оролт болонгуудаа би мөн адил барна дээшлүүлнэ. За одоо болонгуудаа оройг 2 дээр байлна. Доош нь боллоо. Та бүхэн үлийг дэл сайн анзаархан бол өрөөс төртөж нь ахилж ийсэн бол тиймтэй яг утга ижил нэг байгаа. За одоо энэ чинь нэг байна. Энд нэг. Хамгийн сүүлийн онооны би энийг ийш ирүүлнэ бол би доошлууллаа. Нүрийг эргүүллээ. Буцаачна. За сүүлд үлдсэн яг би орлоготой харалтай бий болгож байгаа. Дээшлүүллээ. Орой 20 дээр эргүүлээд хоосон хараад тэгвэл нэг доошоо болгочихно. За дараагийн хэсэг болонгуудаа бидний 3 дахь төв байна. Төв хэсэг. Энэ дөр болонгуудаа та аль ойрхон байгаа дурын яг төв их боломжтой. Яг миний нүдэн дээр болонгуудаа энэ ч бол 3 таарсан байна. Энд бол нийт дутуу байна. Хин чихэний дутуу байна. За тэр болонгуудаа би энийг бас задлахгүй байхаар бас давхар бодлцчихъя. За тэр болонгууд нүрээ эргүүллээ. За би зүүн гартыг давхар хосоор дэвшлүүллээ. За тэр болонгууд энэ T-үс чинь бол мэд бол маш амархан бол 2/3 та гэдэг бол төв үсдэг. За дахиад харуулъя. Харалтай очлаа. Баруун уртыг дэвшлүүллээ. Оройг буцаачна. Доошлууллаа. За гэх мэтлэн болонгуудаа тийдэр болонгуудаа маш урдан бол 2/3 та энэ 2/3 блокийг хийж болдог гэсэн. Дөрвөлжин шиг нэрлэж болно гэсэн. Блок гэхээс илүү тэгэхээр. За одоо болонгуудаа тавтаа шоноор болонгуудаа 4 төвийг сүүлийн 4 төвийг хийхдээ бол нэг зүйлийг анхаарах хэрэгтэй байдаг нь
та зүүн гарталтай болонгууд эвлүүлж байгаа асуудал шахаж байгаа юм илүү амар байдаг. Яагаад ингэж юм гэхээр та баруун гарталаас болонгуудаа оруулахад илүү хэлбэр болж байгаа гэднээс. За одоо шинэ би нэг бол баруунтай хүмүүс заавч нэг ирүүлэх шаардлага байна. Тэгэхээр би анханаас нь зүүн талдаа тааруулаад явах юм бол сүүлд надад илүү хэлбэр. Яагаад би баруун гартал хоосон ба гэдэг мэдж байгаа учраас. Нөр байна. Бодын өрийг шортнод би голоод дэвшүүлж болно. Аль эсвэл би баруун доошлуулаад зүүнэд олчих. Гэтэл би бол хөвчлэн бол голоод дэвшүүлж санал болгоно. Дэвшүүлээд одоо оройгоо буцаагаад голоо болгож байгаа. Яг хийс үлээ буцаах одоо нэг аргачлалын тав гэсэн. Оройгоо дэрвэлээ. Одоо би энэ доор хоосон ба гэдэг мэдж байгаа. Яагаад тэгэхээр бид нар анханасаа зүүн талаа шахаж хийж байгаа учраас. За дараагийн ирмийг харъя. Дараагийн ирмийг гинэ дараагийн төвийг харцгаая. За одоо л гол энэ ч бол 1 2 таарсан байна. Энд чинь 1 байна. Тэгэхээр би нэг доош нь оруулаад байна гэсэн. Доошлууллаа. Орой буцаад тийш. Хамгийн түрүүнд төвийн хасгаа хийн. Одоо би нэг доош нь доороо барьж харлаа. Тэгэхээр болонгуудаа би дараагийн үйлдэл хахад илүү хэлбэр болох гэсэн. Илүү их юм харах боломжтой. Энд ч болонгуудаа хасгаал хийх юм бэлэн болсон байна. Тэгэхээр би нэг зүүн талд оруулахад би зүүн талд тийш хориг дэргүүлнэ. Энэ дотор зүүнээ одоо харалтаа авчирна гэсэн. Орлуулна гэсэн. Хориг дэргүүллээ. Зүүнээ доош болгоё. За ингээд зүүн талын хасах бэлэн ба. Ингээд энэ шар дээр 2-3 тай дөрвөлжин бэлэн боллоо. За одоо л энэ чинь бол энд нэг төв байна. Дээшлүүлээд цагаад доошлууллаа. За одоо л би эндээс л нэг шууд бишээ харуултад оруулж болно. Тэнд бол би ихтэй нэг дээш нь 20 дэргүүл үзье. Энэ нь бол харалдаа таараагүй. Тийм үднэс би нэг доош нь буцаага буулгалаа. Доошлууллаа. Тэгэхэд дээшлүүлээ. Одоо л таарч. Тухайн би байрлал ийшээ оруулж байгаа гэсэн үг л дээ. Буцаагаа доош. За ингээд л бидний 3 болон 4 дахь төвөд бэлэн боллоо. За одоо л хоёрт үлдсэн бид нар үлдсэн яг сүүлийн 2 төв бол цагаан болон улбан шарангийн төвд үлдсэн байна. За тэгэхээр бол энэ дээр мөн ажил яг төв дээр бол хасаад тэмдэг байсан. Одоо би энэс дурын яг нэг хэсгийг доош нь болгож ирье. Доош нь болгоод нүрээ дарлаа буцаагаад орлуулчихж байгаа. За эндээс л яг миний харж ирсэн сатааг нь харж байгаа. Бах энэ ч яг хасах бэлэн дараагийн хас бэлэн болсон байна. Яагаад тэгэхээр энэ хоёр зүүн баруун тал таарсан байна. Зүүн талын нэрнүүд ижилхэн байгаа таарах бэлэн болсон учраас. Тэгэхээр би зүүн талд дэвшлүүлээ. Орой буцаагаад доошоо болчихлоо. За ингээд л бидний болоо явдаа ганцхан ширхэг хоёр нүдийг хонослоод яг төсвөлийн хоёр төв манид бол илэрхэд бэлэн болсон байна. За одоо энэ шинээс би бол яг энэ тохиолдлыг би та бүхэн зааж өгье. Энэ бол бас нийлээд гарч ирдэг тохиолдол. За яг харалдаа хоёр ширхэг яг ирэмгүү тарсан байна. Би энэс өөдөөс харсан. За баруун гуртлыг тавраар дэвшлүүлээ. Орой дангаар зүүн дэшээ барны доошоо булгаад орой буцаачна. Тэгмэл энэ жил хасгаар дэж байгаа биз. Тэр болонгуудаа би барнаа дэвшлүүлээд 20 дэрвэлээ доошоо болгоё. Зарим тохиолдлонгуудаа ганц ирмэг биш төвийн хоёроос солих тохиолдол байдаг. Энийг болонгуудаа яг яаж та бүхнээс харуул зааж өгье. За одоо болонгуудаа баруун гарталд таарлаа барьсан. Барнаа тавхаар дэвшлүүлээ. Оройгоо баруун жишээ. Одоо болонгуудаа би голын төвийг дээш нэрвүүлнэ. Ингээд энэ чи Т үсгэлээ. Орой буцаага зүүн ширгүүллээ. Барны доошоо буулгалаа. Оройгоо буцаад баруун жишээ. За одоо голоо бол. За 5-аас одоо шоны 20 дахь хэсэг буюу ирмүүдэд тааруулах хэсэг хэлж байна. За одоо ирмүүдэд тааруулна гэхлэнгуудаа би чинь харж байгаа түүнүүдийг бүгдийг яг зүг байрлал нь хэлнэ. За тэгэхээр одоо хамгийн түрүүнд миний харсан ирмэг гэх юм бол энэ шар ногоон нийт болон 3 хэсгээс ирмүүнөөрөө нийтдээ бүрддэг байгаа 50-аас 5 шон дээр. За одоо энэ рүү би нийцлээ заавалж харах хэрэгтэй байдаг. Хэрвээ энэ хоёр өнгө маань бол ижлэгэн байх юм бол би баруун гуртлыг дэвшлүүлээд орой буцаагаад баруун доошоо буулгашна. За одоо би яг энэ аль нэг талын ирүүлэх талангуудаа тухайн хэсэг маань бол таарч ийн гэсэн. За одоо шин би энэс лонгуудаа дахиад нэг хэсэг үлдсэн байгаа. Энэ лонгуудаа шар ногооны сүүлийн үлдсэн хэсэг. Одоо энэс би дахиад харна гэсэн нүүрний хэсгээс. За одоо энэ чир лонгуудаа ногоон шар хоёр лонгуудаа таарсан биш учраас биний лонгуудаа арай өөр байдлаар орлоо гэсэн. Энэ лонгуудаа нүрээ доош нь дарлаа. Барны доошоо буулгая, нүрээ буцаалаа, барнаа дэвшлүүлээ. За одоо олонгуудаа би голын үеийг хэлнэ гэсэн үг. За энэ бичлэн болонгуудаа ирмүүдийг бол оруулна. За одоо хэрвээ илэрсэн ба ирмэг одоо би яах ёстой вэ гэхээр энэ дээр байгаа ингэ хоосон байгаа задарсан ба ирмүүдтэй хооронд солино гэсэн үг. За одоо би барнаа дэвшлүүлээ, орой буцаагаад доошоо буулгалаа. Энэ хойш оруулчихна гэсэн үг. За одоо олонгуудаа нэг хийсэн дараалангуудын голын үеийг заавал буцааж ирүүлэх шаардлага байхгүй. Одоо сүүлнээр нэг засчтай учраас нь ямар ч нэмэлтүүлэх шаардлага байхгүй. За одоо шинэ олонгууд энэ чинь бол цагаан улаан байна. Энэ өмнө олонгууд зүүн талтай байна. Гэхдээ олонгууд өмнө хоёул ижлэгэн байгаа учраас би нэг зүүн талд оруулж болно гэсэн. Зүүнээ дэвшлүүлээ, орой буцаалаа, доошоо буулгая. За илэрүүлээ. За энэ олонгууд хоёр хэсэг таарсан байна. Энэ доорныг бэлэн байна. Тэгэхээр би нэг зөв шүтлэхэд хангалттай гэсэн. За одоо энэ би барнаа дэвшлүүлээ.
энэ дээрээс аль нэг хоосон боксыг оруулж иж бол авид доошо бууж ирнэ гэсэн. Одоо энэ хэсэг ч юм те доошо буулгалаа. За энэ ч бол буужирсан болонгуудаа улбашаар ногоон байна. Энэ дээр ижлэн өнгө харцгаая. Энэ чи бэлэн байна. За доолонгоо би нэг шууд зүгээр өөр өгснээр оруулж ингээд ирцэн байгаа тохиолдол бол барны дэвшүүлээ арай буцаагаад доошо буулгалаа. За одоо энэ дээр болонгод 20 ирцэн мөн энэ чи ингээд задаа явж байгаа бол нэг яг яаж тааралд вэ гэхээр би болонгод тухайн тал руу болонгод яг зөв тал руу би хоол ирж гэсэн. Тухайн 2 2 3 2 юм те. За одоолонгод би нэг болонгод тухайн байрнаар эргүүлнэ гэсэн. Тэгэхээр энийг ингээд эргүүлчих юм бол нэ өөрөө дороосын шууд ихэд оруулах бэлэн болно гэсэн. За энийг яаж эргүүлдэг вэ гэхээр барнаа дэвшүүлээ, орой буцаалаа, барнаа доошо буулгая. Дээшээ гаргас одоолонгод би нүд зөрчсөн байгаа хэсгийг тааруулдаг алгоритм ашиглана. Нүрийг доош нь дарлаа, барныг доошо буулгая. Нүрийг буцаалаа, баруун дэшээ. За тухайн байр маань өөрөн дээр ирэх, байран дээр иргэсэн байна. Тэгэхээр улбашаа ногооны авчрах бэлэн болно гэсэн. За одоо би барнаа дэвшүүлээ. Хоосон байгаа би задарсан байгаа хэсгийг авчирна. За одоо хэдлэх яаж үлцгээ. Эндээс л яаж үлцгээ. Энд чи бол цагаан байна. Мөн улбашаар байна. За энэ бол ижлэн байгаа учраас барнаа дэвшүүлээ. Орой буцаагаад барнаа доошлуулаа. За одоолонгуудаа дээр бол ямар юм байлаар цагаан улбашаар өгдөг энэ шээ доотлын дүрстэй манд харах ямар нэг өнгө бол байхгүй. Тэгэхээр болонгууд би шоо эргүүлж болно гэсэн үг. За энэ ч болонгуудаа цагаан улбашаар бэлэн байна. Энээр л хавцуулаа харъя. Долонгууд би 5 хүн зөвхөн шоог харж болно. Долонгууд 5 хүн илүү амар байх хүнээс ингэж харуулдаг байгаа шүү. За одоолонгуудаа нүрээ доош нарлаа, барнаа доошоо буулгая, нүрээ буцаалаа, барнаа дэшээ. За тавн эргүүллээ. За одоолонгүй буцаага бай тэнхэл дээр байр авч нэсэх. Сүүлийн хувь учиртай бол харалтаа уртаа барьлаа. Барнаа дэвшүүлнэ, орой буцаагаад доошоо. Болж болонгууд эхний дөрвийг хийсэн ба хийснийхаа дараалал дараагийн дөрвөлөө шилжих юм илүү амар байдаг. Харах юм өөрөө илүү багасдаг гэсэн үг. За одоо л энэ шил амны харж байгаа юм бол энэ улаан цэгрэн байна. Улаан цэгрэн дээр байна. Нэг бандалтын зүүн талтай байна одоо. За энэ бол онгуудаа баруунтаас хийсэн ч болно дөө. Өөрөнгөө учраас би нүрээ доош нарыг барнаа доошоо буллаа, нүрээ дэвшүүлээ, оройгоо эргүүллээ. За англи онгуудаа цэнхэр бол улаантай хэсэг манд харлаа. За би барнаа дэвшүүлээ хоосон баг энийг авчирээ. Хоосон баг илрээгүй байгаа талыг доошоо буллаа. За энэ ч онгуудаа ногоон улаан байж болно эсвэл ногоон цагаан байж болно. Ногоон улаан илүү ойрхон байна. За дэвшүүлээ. Миний биш орнд бол харалтаа болгож ирнэ. Барнаа дэвшүүлээ, орой буцаагаад доошо буллаа. Таарууллаа. За одоо би нэг барнаа дэвшүүлээ хоосон байлыг авчиръя. Энэ ч бол цэнхэр болны шартаа байна. За энэ ч болонгууд би цэнхэр шартаа болонгууд энэ хойно ууш 20 дээр үлдэх гэдэг юм. За энэ дээрээс л онгуудад барнаа дэвшүүлээд дараагийн авчирлаа. Ногоон цагаан. Ногоон цагаан ч байгаа юм би барнаас оросон нь зүүнээс авсан ч. За хамгийн сүүлийн болонгуудаа ногоон цагаан, ногоон цагаан. За одоо хамгийн сүүлүүлсэн байгаа хэсгийг оруулъя. За ингээд лонгуудаа шооны монолонгуудаа захын 4 баруун талын зах ингээд нийт бол 8 ширхэг төгөөд нэвлэрсэн гэсэн. Одоо л юм чинь цэнхэр улбашаар цэнхлүүшээр харсан. Энд чинь бол энэ хойно байгаа энэ цэнхэр улбашаар биш оруулж ирэхэд тулд энэ дээрээс цаг нэг хоосон байгаа буюу эвлэг задарсан байгаа ирмэг дэш нь гаргана. Гарын цэгтэй нь ойролцоотой. За одоо би 2 удаа эргүүл энэ хавтаа авчиж чаад 2 удаа эргүүлээ голоо. Халтаа тагсан нэг бидээш нь гаргалаа буцаад гол хэрэг болчихсон. За харин одоо болохоо энд эргэцэн байгаа ирмэг яг яаж харуулдаг болонготой би нэг хамгийн гол нь харалтаа багт энэ дээр бол харалтаа биш шүү. Тэгэхээр болонгод би нэг эргүүлнэ гэсэн үг. Эргэсэн зайн одоо л би доош нь буцаалаа. Одоо энэ таарсан байгаа үеийг болонгот энэ дээш нь эргүүлэх хэрэгтэй гэж нэг одоо 5 Hz татваршинд нийтдээ 10 ширхэг алдаа байдаг. 10 алдаа бүгдийн сухнаар асуудалтай байдаг учраас та бүхэн нэг нэн шаардлагатай 3-ын сурахад туслая. Дайд 3-ыг сурсан бодлого үлдсэн 7-ыг заавалж суух шаардлагагүй байсан ч болно. За хамгийн ихний алдаа болонготойг миний зүүн гартал болонготой 20 блок буюу 2 дүрс таарсан. Баруун тал болонготой ерөнхийд бэлэн болсон байгаа дүрс байна. За энийг би яацхаар болонготой оройгоо баруун чиг үлдсэн. Одоо флип эргүүлдэг үлийнх нь тэгээд орой буцаа. Хоёр дахь тохиолдол нь болонготой харин блок нь болонготой одоо баруун доор орсон байгаа. Нөгөө ирэх тал нь зүүн талтай байх юм уу би оройгоо зүүн ширгүүлээд тэнхлээс олно. Одоо болонготой флип үлийнх нь хамгийн нэн шаардлагатай буюу ганц шиг ирмэг одоо бол байран дээр ирэхэд бэлэн болсон байгаа алдаа та бүхэнд
тайлбарлаж өгөх энэ бааз зэрэг урт. Гэхдээ 4-ээс 4-тэй шооны алдаатай энэ бол тунцтай. За тэргүүлээ эхлэе. Баруун дээшээ орой 2 удаа тэгдгээс боллоо. Баруун гар дээшээ орой 2 удаа. Барууныг дээшлүүлээ. Орой 2 тэргүүлээ. Одоо баруун гар талд 3-2 доош. Орой 2 удаа. Зүүнийг доошоо. Орой 2 удаа. Барууныг доошоо. Орой 2 удаа. Барууныг дээшээ. Орой 2 удаа. Баруунаа доошлууллаа. Орой 2 удаа. Баруунаа доошлуулна. За иrimчлэн болгонгуудаа алдаага болгохтой боловсруулах бүрэн боломжтой. За өндөр нэмэлтээр болонготой би та бүхэн хэлжсэн 7 ширхэг үлцэн алдаа яг хэрхэн болгоно өөрхөн мэддэг гурлуу хөрвүүлэхээр болонготой аль болох флип эргүүлэх хөлийг ашиглан болонготой өөр ташигтай алдаа болох боломжтой байдаг. За жишээ нь одоо энэ тохиолдол болонготой би энэ хоёр зөвхөн хоёр ирмэг өсөлөх алдаа байна. Энийг болонготой би харалдаад яаралцсан болох хэрэгтэй. Тэр би флип хийн. За одоо болонготой би нэг эргүүлэх гэж тооцоолоод зүүн ширхүүлээ флип хийлээ. За ингээд болонготой таны мэддэг алдаа. За энэ мэтлэн болгон та алдааны төлөвлөгөөтэй тасалбар бүрэн боломжтой. Тагаарц одоо шоны хамгийн сүүлийн хэсэг бол 3-3 шоны үе байдаг. За энэ хэсгийг болонгуудаа төв, энэ 3-ыг болонгуудаа ирмэг, энийг бол булан гэж төсөөлөд хийхэд болно. За ингээд та болонгуудаа тагаарц доошоо амжилттай үзүүлээ. За тэгэхээр миний тагаарц доошооны анхан шатны заавар бичлэг маань энэ хүрээ дуусч байна. Та бүхэн тагаарц доошооны заавар бичлэгэн дээр ямар нэгэн байдлаар ойлгомжгүй байгаа зүйлийг энэ бичлэгний доор коммент зүйлээгээрэй. За мөн дээрээс нь тагаарц доошоог сонирхдаг хүн байх юм бол та бүхэн бас энэ бичлэгийг хуваалцаар гэж хэлмээр байна. За мөн тэгээд та миний YouTube сувдаа subscribe дарж notification товшин дээр дараад миний бичлэгүүдийг цаг алдалгүй үзээрэй. Ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.